чи өгөндөө би бас дурдсан манай энэ соёлын салбарын ажилтгчдийн уран бүтээлчдийн цалин гэж одоо бас үнэхээр их бага байгаа. Тэгээд энэ дээр бас анхаарлаа хандуулаарай таныг гэж бас түрүү хэлжсэн. Тэгэхээр миний мэрэгжлийн уран бүтээлчдийн цалин бол үндсэндээ 300-аас 600 байх жишээний за энэ музей номын сангуудад ажиллаж байгаа ажилтны цалин бол 380-аас 500 гарна одоо төрний юм цалин авдаг ийм нөхцөл байдалтай л одоо бид ажиллаж ингэж амьдарч байгаа бүгдээрээ баг одоо цалингийн зээлт 90-аас баг 100% цалингийн зээлтэй ингээд ажиллаж байгаа. Тэгэхээр ер нь бол одоо бас манай жүжигчд бас огшинж ярьдаг бид нар бол тайзнасаа буухтаа бол тоглосон дүрнээсээ өөр ямар нэгэн нүүргүй халамж одоо нийгэм төл тавих тийм ямар ч одоо бэлтгэлгүйгээр буудгаа гэж ингэж хошигндаг. Тэгэхээр бол ямар ч байсан бид одоо ялангуяа энэ соёлын тухай хуулийг соёлын хуулиа бол яаралтай маш хурдан одоо баталж гарах хэрэгтэй байна. Үгүй яд чил одоо энэ 36 сарын цалинтай дүүс хэмжээнд тэтгэмжийг хүртэл олгодог ийм хууль зүйн зохицуултуудыг бас хийж тусгаж өгөхгүй бол одоо бас болохоо байлаа гэдгийг бас уулж хэлье гэж ингэж бодож байгаа. Дээрээс нь тэр одоо баг дунд боловсруулалтын хуулийг эргэж харья. Энэ төр одоо бас үнэхээр одоо бус орнуудын жишгээр 1-3 дугаар анги хүртэл нь бол хүүхдийн энэ одоо сурах бичиг, энэ сургалтын хөтөлбөрт бол ерөөсөө тэр тухайн үндэстнийг бэлддэг тэр одоо бэлтгэлийг ялангуяа монгол хүн болох тэр анхны шатын тавьдаг, ертөнцийг үүсэх үзлийн бий болгодог энэ одоо хөтөлбөрүүдийг тусгаж өгдөг ийм эрхцэн зохицуултуудыг бас хийж өгөө гэдэг энэ одоо хуулиудаа одоо яаралтай одоо батлаж ингэж одоо бас хэрэгжүүлээ гэдэг ийм сандыг бас тавьж байна. Тэгээд танд бас амжилт хүсье.